Үнэн үгээр эрх чөлөөгөө зайлсан нь Монголын хуулийн цорхойд ах шиг минь мянга байна. Миний шүлгэнд маск зүүсэн түшээдэн нүцгэн мөнгөнөөс бүтсэн хуулин нүүргүү. Би уран яруу найрагч биш ээ. Унсан хүний амьсгааг чагнаж л бичлээ. Миний шүлэг мөр мөрөөрөө цус нэгдэг мянган иргэний амьшиг халуун. Төрийн тугийг дэрлэж унтсан ч түмний үүгнээс төлсөн хуурамч амлалт. Тогтоол нэрээр хүний амьдралыг худалдаж тоглоом шиг сонгуулиар ардчиллыг баглаж өгдөг. Тэднийг би үзэн яддаг. Би үзэн яддаг аа. Үнэнээс зугтдаг даргын нүдийг өнөөдөртөө тансаглаад маргаашаа худалдаж иддэг нөхдийг, хөх тэнгэрийн тоорох дүүхийг, өвгдийн үлдээсэн хөрсийг, хувийн бизнес шиг өмчилж зардаг тэднийг, нам бус бол намхан үзэгддэг нийгмийг, насаараа зовсон ээжийн нулимсаар хундаг өргөдөг сайдыг нэг ч үггүйхэн хараагаа шүлэгтээ би тамгалдаг. Би үзэн яддаг. Өлсөж өгсөн хүнийг хүнжилгүй тавьсан төрийг, өлмийн дор урагшилж буй мэт боловч өнөөл боолын гинжийг эрх чөлөө гэж будсан боловсролыг. Миний шүлгэнд маск зүүсэн түшээдэн нүцгэн мөнгөнөөс бүтсэн хуулин нүүргүй. Баярлалаа.